За 24 оны тайлан явж байна. За би бас энэ тодорхой хугацаанд бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд ажилласан. За урьдчилан сэргийлэх тэгээ маш олон компанид ажлууд бас явсан. Тэгээ яг хуулиараа бол одоо зарим юм компанид ажилласан томоохон зардлуудыг бол эрүүл мэндийн даатгал сангаас гарах ёсгүй. Тэгэхээр энэ зардал нь бол одоо нэг талаар бол шууд эмнэлгүүд дээр очих хэвээр зардлаас хуваалцаад байсан. Одоо яг энэ хэвээрээ байгаа юугүй юу? Ер нь манай эрүүл мэндийн даатгалынхан болон хүмүүсийн юу гэж үзэж байгаа юм бэ? Сая чин бүрэн сая зогсоосон гэсэн те компанид ажлыг түр хугацаагаар нөгөө урьдчилан сэргийлдэг. За хоёрдугаарт ахмад хүүхдүүд гэдэг эрүүл мэндийн даатгалын сангийн төр хариуцна гэдэг хэсэг маань оруулж байгаа орлого нь баг гаргаж байгаа зардлынхаа харьцаа нь баг 7-1 харьцаатай байгаад байдаг. Тэгэхээр одоогийн энэ байгаа олон хүндрэлүүдийг давж гаргахад энэ төрөөс хариуцж байгаа ахмад хүүхдүүд болон за мөн дээрэс нь хавдрыг бол одоо төр хариуцнаа гэдэг юм хуулийн заалттай. Тэгэхээр яг энэ зардлуудаа бол яг одоо бүрэн авч чадчихээнэгүй байна. Тухайн үед 2024 онд бол бас бүрэн авч чаддаггүй. Үндсэндээ нэг 11,000 төгрөгийг л одоо ахмад хүүхдүүд өгчөөд дунджаар нэг одоо ахмад хүүхдүүд бараг сая орчим төгрөгийн үйлчлэгээ зөрүүлээд авчдаг. Нийт үйлчлэгчийн үйлчлэгнийх нь 70% авчдаг. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын сан маань яг энэ байдлаараа бол тухайн үед бас би байж хата хэлжсэн. Яг арифметик прогрессээр боيو өсөж байгаа юм байна. Жилд болгон үндсэндээ бараг доор хаж 50-аас дээш хувиар үйлчлэгээ авагчдын одоо тоонууд өссөн. За мөн түрүүн бас хэллээ чин бүрэн сайд элэг шилжүүлэн суулгах хэвд юм уу? Өндөр өртөгтэй юмнуудыг хувь хүн даатгалагчаас одоо гарах зардыг багасгасан. Ингэснээрээ одоо нэг талаараа сайн боловч нөгөө талаараа нөгөө л даатгалынхаа санд ачаал өгж байгаа бас юм асуудал байгаа. Тоолбол элэгний хавдраар өвдөж байгаа элэг шилжүүлэн суулгах гэхэд энэний зардлын уул нь бол одоо хавдрыг төр даана гэж байгаа учраас даатгалын сангаас хойш төрөөс гарах хэрэгтэй юм зардал. Тэгэхээр энэ тал дээр одоо ямар байгаа вэ гэдгийг асуумаар байна. За тухайн үед бас би санал өгчээсэн. Тэгээд манай эрүүл мэндийн даатгалын газар эрүүл мэндийн ам маань яг хийж амжсан уугүй юу? Ийм онкологоор үзүүлсэн үйлчлэгээ авж байгаа өвчтөн даатгалагч маань зөрүүлээд одоо эмчилгээ үйлчлэгнийхаа талаар санал сэтгэлдээ хөвждөг. Хэдэн төгрөгийн үйлчлэгээ яаж авсан бэ гэдгийг харж болдог. Болох энэ юм хийгээч гэж хэлж байсан. Одоо яг энэ ажил ямар чатантай явж байна вэ гэдэг ийм асуултыг асуумаар байна. За хариулт микрофон хэд вэ? Нэгдүгээр микрофон дээр хариулт өгье. Болчихлоо. За өөрийнхөө албан тушаал нэрийг товчоолж байна. Эрүүл мэндийн даатгал ерөнхий газрын даргын албан үүргийг төр орлон үүсгэгч нар мандах. Гишүүний асуултанд хариулъя. За урьдчилан сэргийлэх тусламж үйлчилгээний одоо санхүүжилтийг 25 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс эхлээд зогсоогдсон байгаа. Одоо тусламж үйлчилгээ бол эрт илрүүлгийн тусламж урьдчилан сэргийлэх эрт илрүүлгийн тусламж үйлчилгээ бол хийгдэх байгаа гэж. За мөн гишүүний нөгөө асуултын хувьд бол эрүүл мэндийн даатгалын сан дээр төр хариуцах тусламж үйлчилгээ буюу одоо жирэмсэн их хүүхэд одоо ахмад настан гэх мэт чинь одоо төр хариуцах тусламж үйлчилгээ авч байгаа хүмүүсийн одоо зардал нь төрөөс төлж байгаа одоо төлбөрөөсөө даваад байгаа ийм тохиолдол байгаа. Жишээлбэл 2023 онд нийтдээ төр хариуцахаас 252.1 тэрбум төгрөг төр хариуцах иргэдийн зардал гэж өгснөөс гүйцэтгэл нь 798.1 тэрбум төгрөг буюу зөрүүн 546 тэрбум төгрөгийн зөрүүгээр эрүүл мэндийн даатгалын санд одоо ачаал авч байгаа гэсэн үг. 2024 оны хувьд бол 324.1 тэрбум төгрөгийн одоо төр хариуцах тусламж үйлчилгээний мөнгө шилжиж ирснээс 884.8 тэрбум төгрөгийн одоо зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргасан байгаа. Зөрүүн 560.7 тэрбум төгрөг эрүүл мэндийн даатгалын сан дээр одоо ирж байгаа ачаал болж хувирж байгаа. За тодруулах уу?
Эмийн асуудлын хувьд бол бид нар эрүүл мэндийн сайдын 611 дугаар тушаалын хүрээнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сахимжуулах үйл ажиллагааг эхлүүлээд явж байгаа. За эхний үед бол анхан шатны тусламж үйлчилгээний маягтуудыг бол цахим систем шилжүүлээд явж байгаа. Мөн чатбот одоо аппликейшн, гар утасны бас аппликейшнуудыг бас ашиглалтанд оруулаад одоо явж байгаа. За мөн одоо тусламж авсан талаарх мэдээлэл бол цахим систем дээрээс харах одоо боломжтой тохируулах хийсэн байгаа. Хөгжүүлэлт хийсэн байгаа. За Эрдэнэт гишүүн тодруулна. За энэ дээр яг харагдаж байгаа одоо яг энэ бидний дараагийн асуудал нь 25 оны төсөв ярьж байгаатай маш хамааралтай асуудал. Төр даах иргэдийнхаа мөнгийг 500 орчим тэрбум төгрөгийг дутуу байгаа гэсэн үг. Тэгэхээр уул нь бол энэ 500 орчим тэрбум төгрөгийн алдагдал эрүүл мэндийн даатгалынхаа югаар өртгөө нэмээд эмч ажилчлалынхаа цалин нэмэх боломж гарах ёстой байхгүй юу? Тийм учраас ийм учраас бол одоо улсын төсөв дээр нэмэлт төр дааж байгаа юм бол энэ гарч байгаа зардлыг бүрэн л хариуцах ёстой. Тийм учраас бол одоо энэ юун дээр бол үндсэндээ 500 орчим тэрбум төгрөгийн зөрүү гарч ирнэ гэж байна. Тийм учраас ийм зүйл дээр бол одоо манай эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл маань тодорхой одоо энэ сангийн яамныхан үндсэндээ сангийн яамных нь баг одоо удирч байгаа шүү тийм үү. Тийм учраас энэ сандлаа тавьж оруулж ирэхгүй бол дараагийнхаа жилүүд дээр ингээд үндсэн даатгалын сан дээр ачаад өрүүлээд ийм хүндрэл авчираад байна. За асуулт биш. Үгээс дуусгалаа. Ариун зэ гişүү